Сайн байцгаана уу өрхөн үзэгчдээ. Манцуудад амарчин нэвтрүүлгийн маань нэгэн шин дугаар эхлэж байна. Уралдаж байгаа давхар тавьдаг, уйлж мөлхөө төрүүлж ирдэг, алгаа дашин тантгнан мужигладаг, Азийн мөмгөө амандаа хийдэг, хүн бүрийн хайрыг булаасан, хөгжилтэй хөөрхөн хүүхдүүд маань бол манцуудад жаахан дүүнер маань ятга. Хорвоод мэдлээд 300-аад хонож байгаа хонгорхон хөөрхөн дүүнер маань амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд оролцож алдар хөндийнхээ анхны гарааг манай нэвтрүүлгээс эхэлдэг үлээ. Манцуудад жаахан хүүхдүүд маань тэмцээн уралдаанд оролцож ялж алагдаж байгаагаа хараахан мэдэхгүй ч гэлээ. Тэв дэлхийд нэрэн гаргасан тамирчид дийнч хотойдл барилдах бөхчүүд үзэгслэнгоо монголжинго охид үйлэн дөрөн өвөнцсөн олон алдартангууд маань эндээс л мэндэлж олимпийн дэнкэрт их орныхоо төрийн дөлөлийг ихшиглүүлж төрийн алтан соёмбод талбайгаа нэмрүүлэх авраг олон тамирчид маань эндээс л төрөн гарч байгаа лээ. Ингээд хөөрхөн дүүнэртэй амжилтын дэдийг хүсэн өрөөгөөд энэ удаагийн дугаараа эхлэж байна. Миний дуртай хүрээтэй яг аав надад өглөөлгөө авч өгдөг. Харин би зэвсэгтэй очиод олон сайхан дуу шүлэг чийжилж ангидаа хамгийн мундаг нь байдаг. Харин аав маань ажилласаа дандаа уцарч ажилдаа дарагдаа байнга загнуулдаг байсан. Одоо харин хүрээтэй яг аав маань эзнэр энэ явдал эсэргээрээ болж хүрээтэй яг надаас илүү иддэг болсон юм да. Хамгийн шилдэг хүүхдийн тижээ. Фруто няня. Алдрынхан хөөрхөн дүүнер маань амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг австралиа уралдаанаар эхэлдэг. Хамгийн түрүүнд Ганбаатрын наран заяа охин маань бусдаа гошчлаа 11-ээс 3 хоногтой аав ээжийн хайртай охин Аханягийн хайртай бяцхан заяа хадуу. Цоглоо аянд төвцөн бүжиглэж орсон гарсан хүмүүстэй ичиж бишүүрхлгүйгээр өөрийнх нь хэлээр шулганан буухалж ах эгчийнхаа өсийг сулгаж реклам үзэж уцаар ярих хоббитэй бантан каш талах төмсний ногш горхон харуул боорцог. За тэгж 6 шүдтэй намайг хаачихгүй л бүх амттай шимттэй бүхэн дуртай даа гэж байна. Аав ээж ах эгчтэй тустай их орондоо хэрэгтэй ирээдүйд сайн хүн болно гэд 15 секундын дэрлээ араас нь давааж үе санчир мөн хүмүүс орж ичээн 10 сар 21 хоногтой хар нүдэн бөмбөлөө харц булаам үзэсгэлэн бяцхан ханху халахын октыг бүгдийг нь сүгдүүлэх хангар сайхан залуу ирээдүйд боломдоо реклам үзэж машины дугуй цоглуулж экстенцийн нимон хамтлагийн улаан пен дууг сонсох хоббитэй шарсан бүхэл мах чансан мах алюминий ууш даршилсан өгөрцийн хям тараг аруу сүүж ихэр шоколадын дуртай дүү маань эдийн засагч эмч бүх болно ирээдүйд 20 секундын дэрлээ. Араас нь 3 дахь байран жигчс рунгийн өсөх ирээдүйд өмнө оршиж байна. 11 сар 20 санагтай аав ээжийн хайртай хүү, эмээ өвөгийн эгдүүтэй хүү, өхөөрдөм хөөрхөн өсгөө. Машинаар тоглож өмнө дээр авирна. Ерөн зүгээр суудаггүй янзын тэггүй өсгөөдөө. Каш бантан йогурт тарганд бондгор өсгөө бантайд л уучгаад борхон гизээ цохид суудаг гинэ. Ирээдүйд аав ээж ах эгчтэй тустай сайн хүн болохыг хүсдэг. Ингээд алдартай бүх болох зорилготой өсөх ирээдүйд маань 27 секундын тэрлээ. Араас нь 4-р харин дамар төвшингийн болд дүү маань ирж байна. 11-ээс 15 хоногтой хөөрхөн дүүдийн нэрийг бог болдоохайг нь ганган гар утсаар тоглож компьютер нүдэж чихвчээр хөгжим сонсож аливаа техник технологийн учрыг олдог хоббитэй бандан тараг шоколад болон амттай бүх олон дуртай дүү маань өөрийнхөө сонгосон мэрэгчлээ эзэн нь болж дэлхийд Монголынхаа нэрийг дуурсгасан алдартай хүн болондоо гэж 40 секундэд өрлөж байна. 5-р байранд Лавсрангийн Эрмүн дүү маань орж ирлээ. Энэ л өдөр 11-ээс 18 хоногтой аавын хөөрхөн ангааха аливаа зантай бондол ээжин эрх тэгтэйхий игдүүтэй хөөрхөн Эмбүлээ маань тоглоомоо унгааж ахуулах дуртай тамааг үтэж бүгдийг нь сүйтгэх хоббитэй жаахан биентэй агтсан ажилтай чаран цугцын ажилдаа дэндүү дуртай банданкас цовин гээд лээж хийсэн бүхий л гарын холыг амтрхан иддэг дүү маань бүхий л хоолноос төмсийг нь түүж идэх дуртай гин. Улс их орныхаа нэрийг дэлхийн давцанд өргөсөн олимпийн авраг төв дэлхийд алдар нэрийн цорайтулсан тамирчин болно гэдэг Эрмүн маань 1 минут 20 секундэд дэж байгаа 6-р байранд дайр цүрэн өвгтэй намин эрдэнэ дүү маань орж ирлээ. 10 сар 7 хоногтой алиа зантай хөөрхөн дүүг маань бамбахайг нь үзэгсэлэн бяцхан бомбаха үнэнгээр хашуу үзэн харснаа дарахнаа л сурдаг болохгүй гэсэн болгон руу бондгоноч байл гэвэл заавал үздэг шартай хөө гинэ. Хөгжмөн сонсож хөөгөлтөн кино үзэж хүнд уурайж шинийг сурдаг хоббитэй. За бантан бөгөл махан дуртай дүү маань телевизийн хөтлөгч үзэгсэлэнтэй бүсгүй болно гэд намин эрдэнэ дүү маань 2 минутанд ирлээ. Араас нь баасан бүр оогтой их уянг маань орж иж байна. 11 сартай бор охин гэж хөөртөнд дуудулгаа. Бор охин бантайтлгүйлээ. Басан суун эмээн даллаа. Баян хотод балчихгүй юмсан гэдэл байдгаараа мэригээд тариантай далаад орж ирлээ. Бүжиглэж дуу аялах дуртай. Бүтээж босгох хоббитэй. Бантан шүлтэй хоолн дуртай дүү маань алтан гартай цагаан нүрэгтэй эмч болно. За ингээд хамгийн сүүлд шугархуу авахтаа 5 өчр маань орж ирлээ. 11 сар 16 хоногтой. 11 сар
5 хоногтой Очки аав ээжийн хайртай амийн эрдэнэ автаарали тэмцээний адтай баян хотоодоо гэж хөөртөн дуудаж байна. Реклам үзэж хүмүүстэй янз бүрийн сэдвээр ярилцаж уцаар ярьж томчуудын дунд тоодгонон эрхэлдэг хоббитэй баамтан шарсан төмөс нухшин төмөс бас таалхан дуртай төмөн алдар нэрээ дуурсгасан агуу тамирчин аваргаа гэж дуудулсан алдартай бүх болно гэд 4 минутанд ирж байна. Хоёрдугаарын хөөрхөн дунрын маань хошижлаад хамгийн түрүүнд гончиг жамби хонгор цул маань орж ирлээ 10 сар 27 хоногт авгаалan дуудыг нэрийг нь бүлтэхий гэж хөөрддгөө. Хөрөл медалаар ингрэм билаасан хөөрхөн сэргэлэн тамирчин шүү. Аав нь баярлаж алгаан дашлаа, ээж нь баярлаж ингэртэн тэрвэрлээ. Хөгжим сонсож бүжиглэх дуртай. Хүүхэлтэйгээрээ тоглох хоббитэй Бантанка согн дуртай дуу маань алтан гургалтай шиг дуучин ардын жүжигчин гавьяат болно гэд 15 секундэд ирлээ. Араас нь их бол давхтай мөнх жаргал хүмүүс маань орж иж байна. Мөнчгөр хөөрхөн дуу маань 11 сар 15 хоногт хасаа буюу бүдүнэ гэж дуудулдаг. Хайр хөргөм ноён бондгоор авгаал замбаагаараа аргийн тавд орсон азтай сэргэлэн тамирчаа телевизэн ор зогсоод бүжиглэж машинаараа тоглож хөгжим сонсох хоббитэй дүү маань Бантанкаш гурилтай шул алимлэр харууланда өгөөжин евэн идэх дуртай. Ирээдүйд алдар нэрээ дуурсгасан шилдэг сэтгүүлч болно. Үг нь хурц, үзэг нь хурц, сайхан залуу болно даа гэд 25 секундэд ирлээ. Урдгаар байранд алтан багны төгс эрдэнэ маань орж иж байна. 10 сар 15 хоногт бомбуул гэж хөөртөнд дуудулгаа. Усан цэлэг хоббитэй төрсөн, уран панаалдах авьяастай төрсөн, угаа сэргэлэн бомбуул, уран хөрвөл сүртэй, унтаж басаад хөгжилтэй. Хямиг яста идэж гарна. Хийгэн гаргаад унгаж өгдөгдөө. Ирээдүйд хөх тэнгэртэй дүүлэн нисэн хөөрхөн онгоцын нисгэж болно гэд 35 секундэд ирлээ. Дөгшин баярын дүлхөө маань 4-р байранд ирж байна. 11 сар 7 хоногт дөө гэж хөөртөнд дуудулгаа. Хөгжим сонсож бүжиглэж телевизэн реклам үзэх хоббитэй Бантан бас чансан махан дуртай дуу маань олимпиад нэрэн зүрээд басан агуу мундаг бүх болно. Цамралгаа нэсэн цэцэг шиг согтой байг амьдрал чинь цаглашгүй ариун бүтээлээр цөөрөдөж байг алдарчин гэж аав ээж ах эгч нараас нь өрөөж байна. За ингээд бүх өвөө эмээ таньдаг хүмүүстэй хаж аргалыг хүсээ 45 секундэд ирлээ. Тадгаар байрны сэргэлэн авахта өөрийн гэгээд дуу маань ирж байна. Өнөөдөр 11 сар 29 хоногт хөөртөнд нэрийг нь гэгэнэ гэдгээ азтай төрсэн гэгэнэ азийн өмнөлөг сохолсон гэгэнэ маамуу нашир дуулдаг гэгэнэ маш хурдан бүхнийг амжуулдаг гэгэнэ бүжиглэх дуртай гэгэнэ бүхний хайрыг татдаг гэгэнэ идэж болох бүхий л хаалыг эхнээс нь дуустал загтаг гэгэнэ ирээдүйд урлагийн хүн болно гэд 55 секундэд ирлээ. Зах цайхны үйлс төгөлдөр дуу маань 6 дугаар байранд ирлээ. Өнөөдөр 11 сар 26 хоногт хөөрөн дуудаг нэрийг нь аав ээжийн хайртай ангааха авгааштай сэргэлэн өхөөртөм хөөрхөн джентльмен гэдэг бондогнохон бүжиглэж басан сүн өмж реклам үзээд инээдэг эрч хүчтэй сайн тамирчаан бууз банш Мистер Чикен дуртай дуу маань ирээдүйд дэлхийд нэр хадраан цорой туусан эрдэмтэн Дельта Монгол Юнтэнгөөгөө сайхан залуу болно. За ингээд инээд алдан ирж яваа игдүүтэй хөрхөн дууг маань их төвшингийн учрал гинэ. Энэ л өдөр 10 сар 23 хоногт инхрийлэн дуудаг нэрийг нь өвөө эмээгийн саксуушаар ээж аавын шар охин гэж хөртөн дуудалгаа. За ингээд алимын шар охин маань савны таг хаздаг хоббитэй уцаар ярих дуртай. Савааг өтөж өмөлн, уудлан онгоч нь уран дасн маажин гэдэл зөндөө их ажлыг нүд эрэмхийн зурд амжуулдаг гинэ. Фрута нянягийн бүх бүтээгдэхүүн Бантанкашинтай дуртай дуу маань аав ээж хоёр шиг алтан гартай эмч болж аюул төвчнөөс ард өмнө аварнаа гэн 3 минутанд ирж байна. Хамгийн сүлд мөн л инээд алдан ирж байгаа мөнчиг сэргэлэн хөөрхөн охиныг чин зэрэгтийн аз жаргал гинэ. Өнөөдөр 11 сар 8 хоногт хөөртөн дуудаг нэрийг нь азаа гэн. Будаатай хураг котлет бууз башин дуртай. Өглөөнөөс арай болт сурч мэдхийн төлөө өөрийгөө хөгжүүлдэг. Ном уншин компьютер дээр сон дуулан бүжиглэн дүрсгүйт нь тоглохооч бас мартахгүй. Эрхэмсэг бөгөөд сэргэлэн охин маань инээж баясаж өвөө эмээгээ хөгжөөдөг. Ийм л багтаа тусд орсон охин ирээдүйд ихийг бүтээнэ. Эрдэмтэн болоод нэршгэ азтай жаргалтай явах нь гарцаагүй. Ирээдүйд хуульчийн орондоо ихийг бүтээнэ гэдэг энэ удаа 3 минут 10 секундэд ирлээ. Протонианы жимсний шүүс нь заахаргүй, будаг оруулагч бодисгүй 100% байгалийн цэвэр бүтээгдэхүүн юм. Аав ээжигээ баярлуулан хурдж байгаа авхаасаа самбаатай хөөрхөн дуунараас баны Экваторын эгч маань энэ удаа бистах очирлаа. 10 сар 6 хоногт манцаалаа цамцаалаа гэж хөөртөнд дуудалгаа. Мөнчиг сэргэлэн тамирчин шүү. Алтан медалаар ингрэм ласан авхаачтай адтай аавын охиндоо бүжиглэж дуудах бүхэл өдөржин шинийг сурж бяцхан тархиа хөгжүүлж бодол оюунаа тэлдэг гинэ. Бантан таргын дуртай дуу маань бүжигчин болох ирээдүйн залхахтаа 10 секундэд ирлээ. Араас нь 2 дугаар байранд алтан багны тогтох баяр маань орж ирлээ. 11 сар 1 хоногт тогтхоо таадахаа гэж хөөртөнд дуудалгаа. Таадаг алхаатай таадахаа хөөрхөнд тончиг олон жаалуудын дундаас төвгүйхэн
нингрэ милаасан мундаг тамирчин да. Усанд орох угаас дуртай, уудалж онгочих унхан авьяастай. Тоглоомуудаараа тоглоод таадахаа өдөржин завгүй судгаа сөөж бантангаа шиддэг дуу маань аав ээжтэй ачлалтай эрдэм намтай сайн хүн болно гэд 25 секундэд баярлаа. 3 дугаар байранд алтан сүхийн дашдулан маань орж иж байна. Яг өнөөдөр 10 сар хүрч байгаа. Яахан аргагүй сэргэлэн дүүг маань Думка гэдгээ хөгжилтэй зүсэн Думка. Хүн хараад өнгөрдөг Думка. Сансан бүхнээ хий царгаасан болгоно авдарч сандар твттэл чангаар хашгирдаг Думка маань бүжиглэх хоббитай бүхий өдөржин 60 эмээгийн ажилтай. Тараг бантан дуртай дуу маань тантхор хөөрхөн алтан гартай эмч болно гэд 30 секундэд ирлээ. 4 дугаар байранд Эрдэнэ тулга авахтай Нэмэнжин дуу маань орж иж байна. Нэмэнжин маань өнөөдөр 11 сар 1 хоногтой хөөртөндүүдийн нэг нь бабуу гин сэргэлэн дурсан бабуу охин сэнгэнтэл тавьсан хөөрхөн охин шилдгийн шилдэг бүжигчин болсон олон хүүхдүүдийн дундаас анцгаарн ялгарсан сэргэлэн тамирчинда хөгжим сонсож бүжиглэж хүн дөрөө жүжиглэх хоббитэй төмсний гочмол бантан хойш орон дуртай дуу маань топ медаль болох цайлгатай 45 секундэд ирлээ. 5 дугаар байранд Ариун Баатрын Нэмийн Эрдэнэ маань орж ирлээ. 11 сартай аав ээжин ангахаа бүжинка айлгүй зантай сетгэр бүжинка алаг нүдэн үзэсгэлэнт хүнчхэн алдрын өргөлд хүрэх мисхэн ээжийнхээ янзалсан гмийг болгож мундууд бүжиглэж зурагтын өмнө зогсож хашгирдаг хоббитэй дуу маань бантанкаш сүдэ бута фрутониан яда дуртай ирээдүйд бүгд найрамдах Монгол улсынхаа анхны эмэгтэй ерөнхийлөгч одод бүх ард түмнээ жаргуулнаа гэд минут 10 секундэд ирлээ. 6 дугаар байранд Жарденбекийн Мединахон маань орж ирж байна. Өнөөдөр 11 сар 17 хоногт хөөртөнд өдөг нэрийн Динка гинэ өвөөмэгийн бяцхан бүжинхэн ээж авын амин бурхан их жахахаа хөөртөм хөрхөн дигдэхээ дамдаг маашиг найгаад л дуу сонсож бүжиглэх дуртай бамбрууша бүвэлэн тэрж бяцхан дүүгээ дуудаад хоёр хөл дагавраа харцуудаг хоббитэй бантан алины нугш таргийг бондоод л бүндэд л иддэг царайлаг төрсөн Мадина охин цаанаал нэг өхөөрдөм шүү. Дэлхийд нэр алдран гаргасан загвар өмсөгч дэндүү хөрхөн үзэсгэлэнтэй бүсгүй ирээдүйд болно гэд 2 минут 50 секундэд ирлээ. Хойноос нь баясхан ирмүү маань орж иж байна. 10 сар 5 хоногтой авхааштай сэргэлэн дүүг маань Памбахаа гэдгээ Памбахаа охин маань компьютер тоглож кино үзэж хөгжим сонсож хөөрч инээж хүн панаалдаж хүснээ авдаг авах хоббитэй ээжхээсэн бүхий л гарын хоолн дуртай игдүүтэй хөөрхөн дүү маань автомашин загвар зохион бүтээгч болно гэн. За ингээд ирмүү хүмүүс маань энэ удаа 3 минутанд далаалж байна. 17 дугаар жарны усан лоо жилийн амар амгалан гэрээд нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон нандин чам бэлгүүдээ оруулж ирлээ. Ээжин гар шиг зөөлөн ингэр цээжийг дулаацуулсан эрэгтэй хүний ороолтнууд чанар чансааг мэдрүүлсэн цасан цагаа майкнууд гар дээр тавихад нүнжигтэй ганган гоё тихэнүүдээ солонгос улсаас сонголт хийж сар шинийн баярт зориулан авчирчээ. Өгсөн хүндээ урамтай асан хүнээ баярлуулсан өнгөлөг сайхан бараануудаа өдөр бүр худалдаалж байна. Өвлийн хүрдэг камбинзан өхөрдөм хөөрхөн хүүхдүүдийн хувцснуудаа 10-аас 20% хямдрал зарлаж алиа бяцхан өрсөдөө уурж байна. Нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон хорооллын Москва рестораны замын эсрэг талд байрладаг. Хорвогийн хамгийн жаахан хамгийн хөөрхөн тамирчдын маань 2 дахь тэмцээх хөл гарынхаа урдыг шалгасан бүлгийн уралдаанаар үргэлжилж байна. За ингээд хамгийн түрүүнд баасан буруу охтой их уян охин маань бусдынхаа хашаачлаад гаранаас гарлаа. Хөөрдөм хөөрхөн царайлаг мисээр өргөмжлөгсөн. Игдүүтэй хөөрхөн дүү их уян маань энэ удаа 43 секундэд түнтгэн мөлгөлсөөр 1-р байранд орж ирлээ. Түүний араа шил даран жигжээ сүрэнгийн өсөхөрөө дүү маань орж иж байна. Тэмцээний нийт өнгөр 3-р байранд орж хүрэл медалаар Грэмлээс хөөрхөн сэргэлэн өсөхөрөө дүү маань 45 секундэд 2-р байранд мөлгөж байгаа. Түүний араас 3-р байранд дэндүү хөөрхөн дэгжин мис дэлхийд нэр алдран зөрөөдөг сайхан мөсгөөр өргөмжлөгдөж байгаа. Ганбаатрын Наранзаа охин 1 минут 20 секундэд бөлгөж 3 дугаар байранд орж ирлээ. За харин 4 дугаар байранд гайхалтай хөрхөн ганган мис гадаа дотоодоор аялаж нэр алдран зөрөөдөг сайхан мөсгөөр өргөмжлөгдсөн. Дорцоронгийн Номин Эрдэнэ дүү маань 2 минут 5 секундэд 4 дугаар байранд орж иж байна. 5 дугаар байранд Давааж охтой Санчир мөх дүү маань орж иж байна. Үнэхээр хөөрхөн үзэсгэлэн бяцхан ханхуу өргөмжлөөр өргөмжлөгдсөн. Царайлаг төрсөн хөөрхөн Санчир мөх маань цанаал нэг хөөрдөм явсаар 3 минутанд орж ирлээ. Заараас нь шугар хүүгийн лаваг очир маань орж иж байна. Цэнгэлдэх хүрээлэнгийн ногоон төвчийг зэгнээ төмөнгөлнө барам гэхээр уралдуулан барилдаж баярлуулах. Ирээдүйн авраг бүх энэ удаагийн дугаарыг маань ганган хөөрхөн гард магна. Лаваг очир дүү маань 4 минутанд орж иж байгаа. Түүний араас амар төвшингийн болд маань орж иж байна. Энэ удаагийн дугаарыг маань игдүүтэй хөрхөн эрхэмсэг джентльмен ирээдүйн сайхан залуугаар шалгарсан болд дүү маань бандганд 4 минут 20 секундэд далаалж байгаа. Хамгийн эсэд лавгсрынгийн ирмүү маань орж иж байна. Бамдаатал бүндэтэл вилсар батхан нүднээсээ совдон нулимс урсган суугаа баян ходоод маань өхөрдөм хөрхөн царайлаг бяцхан ханхуу өргөмжлөөр
мөнлөөр өргөмжлөгцөн. За ингээд бяцхан хөөрхөн ханхүүд дараагийнхаа тэмцээн уралдаанд амжилттай оролцоорой гэж хүсэн өрөөё. Авэжигээ баярлуулан хурдж байгаа Авхаасаа Самбатай 2 дугаар үеийн тамирчдаас маань цагсаахны үс төгөлдөр маань бусдынхаа шүлжлэлт гаруунсаа гарлаа. Авхаасаа сэргэлэн өхөөрдөм хөөрхөн жентлмен өргөмжлөөр өргөмжлөгцөг идүүтэй өргөн думааны нүдэ 20 секундэд хамгийн түрүүнд арчиж байна. 2 дугаар байранд Дөвшин баярын дүлгөөн инх болдын мөнх шаргалнаар маань гараанаас гарan байрны зүг зэрэг явж байна. Игдүүдээ 2 дүүгээс маань энэ удаа Дөвшин баярын дүлгөөн маань ороод ирлээ. Өхөөрдөм хөөрхөн юндан гөөгөө сайхан залуугаар өргөмжлөгцөн игдүүдээ хөөрхөн дүлгөөн маань энэ удаа 47 секундэд хоёрлож байгаа бол 3 дугаар байранд гончиг жамбаа хөхтө хонгор зул маань хараад ирлээ. За хонгор зул охин маань шилдэг бүжигчнэр шалгарч тэмцээний нийт өнгөөр 3 дугаар байранд орж хүрэл медалаар ингрэм билсэн хөөрхөн сэргэлэн тамирчин байлаа. 1 минутанд гурвлаж байна. За харин 4 дугаар байранд инх болдын мөнх жаргал маань орж ирсэн. Азийн мөмлөг соголсон азтай адтай хямартай хөө тэмцээний нийт өнгөөр айргийн 5-д орж Авхаасаа сэргэлэн джентлменээр өргөмжлөгцөө 1 минут 2 секундэд дөрвөлж байгаа. 5 дугаар байранд чин зэрэгтийн аз жаргал охин маань орж ирлээ. Шилдэг бүжигчнэр шалгарсан сэргэлэн цаваа хөөрхөн охин маань хөлд оржтэй. Гараанаас гарan байрны зүг тентэр тонтор алхалан явна. Игдүүтэй өрхөн эрхэмсэг мэс ирээдүйн говьсгүй аз жаргал маань энэ да 1 минут 30 секундэд 5 дугаар байранд очиж байгаа. 6 дугаар байранд сэргэлэн овхтой үрингийн охин маань орж ирлээ. Хөөрхөн үрингийн маань Азийн мөмлөг соголсон азтай адтай хямартай охин хөөртөм хөөрхөн царайлаг бяцхан мисээр өргөмжлөгцөн. Бяцхан хөөрхөн мис маань 2 минут 15 секундэд 6 дугаар байранд ирлээ. Зарим түүний араас алтан багны төгс эрдэнэ маань орж иж байна. Төгс эрдэнэ гэж төнтгөр хөөрхөн дүү маань дэндүү хөөрхөн дэгжин жентлмен дэлхийд нэр адран цорайд болох сайхан залуугаар өргөмжлөгцөн. Сайхан залуу төгс эрдэнэ маань 3 минут 20 секундэд орж иж байгаа. Хамгийн сүүлд инх төвшингийн учрал маань уйлсаар орж ирлээ. Царайлаг мираалаг Монгол жингаа мис танаалныг өхөөрдөм хөөрхөн охин учрал маань энэ удаа 3 минут 30 секундэд хамгийн сүүлд барайнд орж иж байна. Протонианы жимсний шүүс нь заахаргүй, будаг оруулагч бодисгүй 100% байгалийн цэвэр бүтээгдэхүүн юм. Авэжигээ баярлуулан хурдж байгаа Авхаасаа Самбатай хөөрхөн дүүнээс маань инх баатрын инх охин маань бусдыг авчрууллаа. Энэ удаагийн дугаар даралсан игдүүтэй хөөрхөн дүүнээс маань 1-р байранд орж алтан медалаар ингрэмлсэн Авхаасаа Самбатын инхч маань 13 секундэд 1-р байранд орж иж байна. 2-р байранд алтан багны охтоо тогтох 2 дүү маань орж иж байна. Таатахаа гэж өхөөртөнд дууддаг тогтох 2 дүү маань тэмцээний нийт өнгөөр 2-р байранд орж мөнгөн медалаар ингрэмлсэн мөнчиг сэргэлэн тамирчин байлаа. 42 секундэд хоёрлож байгаа. 3-р байранд Эрдэнэ тулга охтоо Наминжин маань орж ирлээ. Наминжин дүү маань бүжгийн тэмцээнд хамгийн гоё бүжиглэж шилдэг бүжигчин нэр шалгарч авхаачтай хөөрхөн сэргэлэн мисээр өргөмжлөгсөн хөөрхөн охин байлаа. За ингээд шилдэг бүжигчин маань минут 25 секунд цингэн төлмөлхөөсөөр 3 дугаар байранд ирж байгаа. 4 дугаар байранд Жарденбекийн Медина охин маань орж ирж байна. За шилдэг бүжигчнээр шалгарсан сэргэлэн цаваа Медина охин маань хамгийн царайлаг хамгийн хөөрхөн охиноор тодорч үзэгслэн авиаслаг мисээр өргөмжлөгсөн минут 26 секундэд дөрвөлөө. 5 дугаар байранд Ариунбаатарын Номын Эрдэнэ маань орж иж байна. Хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн охин маань алаг нүдтэй үзэгслэнд хөөрхөн гүнж өргөмжлөөр өргөмжлөсөн. Алаг нүдэн үзэгслэнд гүнж маань минут 35 секундэд 5 дугаар байранд ирж байгаа. 6 дугаар байранд Алтан сүхийн дашт улам маань орж ирлээ. Шилдэг бүжигнээр шалгарсан сэргэлэн цаваа хөөрхөн охин маань Бондгор хөөрхөн Батамис сайхан бүсгүйгээр шалгарсан. За ингээд Батамис дашт улам маань 2 минут 15 секундэд бүлгэсэн бол хойноос нь хамгийн сүүлд Баясгын ирмэн маань орж иж байна. Бандайтал бүлтийтэл суусан Баян хотод маань хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн алаг нүдэн царайлаг жентлменээр өргөмжлөгсөн. Алаг нүдэн Баян хотод Авхаасаа Самбатай дараагийнхаа тэмцээн уралдаанд оролцохыг хүсэн өрөөё хөөрхөн дүүдээ. Амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд оролцож алдар хүндийнхээ анхны гарааг эхэлж байгаа. Алдрынхан хөөрхөн дүүнрийн маань 3 дахь тэмцээн Азийн бөмбөлөг суглах тэмцээнээр үргэлжлэж байна. За ингээд эхний 11 тамирчид маань Азийнхаа бөмбөлгийг суглахад бэлэн болоод байна. 11 тамирчдаас 20 бөмбөлгнөөс аавын азтай охин ээжийн игдүүтэй хөл Азийн бөмбөлгийн мэдээд сугланаа. За ингээд 11 тамирчдаас 20 бөмбөлгнөөс хамгийн дөрөв цэргэлэнгийн үүрингийн маань Сэнгэн тал Азийн бөмбөлгийг хамгийн дөрөнд авчиж байна. Азад нь алгандаа гэсэн Авхаасаа Самбатай үүрингээгээд үдэ амьдралынхаа турш дандаа юм азтай одтой хямартай явж азад нь үргэж алхандаа гэж явах өнгөлзөтэй сайхан гөрөлийг үүрингээгээд үдэ өөдөөд нь өргөн дэвшүүлье. Хоёр дахь 12 тамирчид маань Азийнхаа бөмбөлгийг суглахад бэлэн болоод байна. Хүний амьдралд аз од гэж өдөр болгон тохиогоод байдаг. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч мянган тамирчид маань гарын бэлгээ гаргадаг Bimex компани тусгай шагналын эзэн Азийн бөмбөлийг сугалсан хүүхэд тадрах болно. За ингээд Bimex компани тусгай шагналыг 25 дахь сүүл телевизийн гарагч нарын тусгай шагналыг ямар азтай одтой хямартай хүүхэд авах нь харцгаая. За ингээд азад нь алхандаа гэсэн Авхаасаа Самбатай сэргэлэн тамирчин бол инх болтын мөх жаргал маань байлаа. Азийн бөмбөлгийг 20 бөмбөлгнээс 12 тамирчдаас хамгийн дөрөнд авчиж байгаа. Азад нь
болгондоо гэсэн мөнх жаргалтай амьдралынхаа дурш дандаа юм азтай одтой хиймэртэй явхан өдөртэй сайхан гөрөлийг өөд нөргөн дэвшүүлье. Манай нэвтрүүлгийн байнгын ивент итгэгч мянган тамирчид маань гарын бэлгээ гардуудаг Vimex компани хамталан маань Оросын холбооны улсын номер 1 хүүхдийн тэжээл Fruto Nyanya Малиш мэртэй кашжу сак ногшнуудыг Монголд орж ирээд олонний танил таашигдсан бүтээгдэхүүнээр шалгаруулдаг байгаа лээ. Хүүхдтэй хайртай хүн болгоны авч өгдөг бүтээгдэхүүнүүд бол Fruto Nyanya Малиш мэртэй кашжу сак ногшнууд байгаа. Хүндэт эцэгчүүдэд телевиз үзэгчдээ та бүхэн мянга сонсохоор нэг үзээ гэж Fruto Nyanya Малиш мэртэй кашжу сак ногшнууд аваад хэрэглээд амтлаад үзээрэй. Танд болон таны хүүхдэд хэрэгтэй олон төрлийн витамин амин дэм агалсан цэвэр байгалийн оригинал сахарын голцгой тансаг амттай сайхан бүтээгдэхүүн байгаа. За эдгээр бүтээгдэхүүнүүд бүх дэлгүүрүүдээр супермаркетуудаар бөөний төвүүдээр худалдаалагдаж байгаа. За ингээд эдгээр сайхан бүтээгдэхүүнүүд авч хэрэглэх эрхэмлэн би та бүхэндээ уриалан захиж байна. Ээжүүд юм шилдэг туслагч игдүүдээ хөөрхөн дүүнэрийн маань хамгийн дотны анд болсон Fruto Nyanya Малиш мэртэй кашжу сак ногшнуудаа аваад хэрэглээд амтлаад үзээрэй. Мөн жирэмсэн болон хөхүүл ээжүүдэд зориулсан сахарын голцгой Fruto Nyanya жус худалдаанд гарсан байгаа шүү. Эрхэм ээжүүдээ эхчүүдээ аваад амтлаад үзээрэй. Миний хүү Fruto Nyanya-д их дуртай. Бяцхан хөдмөн хэрэгтэй амин дэм дагуулгдсан. Их хурсын эрүүл мэндэд тэтгэх олон төрлийн жимсний нухаш, каш, жүүснүүд. Fruto Nyanya шилдэг туслагч. Аль бишний дистрибьютор Vimex компани. 17 дугаар жарны усан лоо жилийн амар хамглан гэрээд нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон нандин чам бэлгүүдээ оруулж ирлээ. Ээжийн гар шиг зөөлөн ингэр цээжийг дулаацуулсан эрэгтэй хүний ороолтнууд, чанар чансааг мэдрүүлсэн цасан цагаан майкнууд, гар дээр тавихад нүнжигтэй ганган гоё тэлээнүүдээ солонгос улсаас сонголт хийж сар шинийн баярт зориулан авчирчээ. Өгсөн хүндээ урамтай асан хүнээ баярлуулсан өнгөлөг сайхан бараануудаа өдөр бүр худалдаалж байна. Өвлийн хүрдэг камбинзан хөхөрдөм хөөрхөн хүүхдүүдийн хувцснуудаа 10-аас 20% хямдрал зарлаж алиа бяцхан өрсөдөө уурж байна. Нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон хорооллын Москва рестораны замын эсрэг талд байрладаг. Уралдаж мөлхөж азаа үдсэн бяцхан хөөрхөн дүүнэр маань дөрөвдөг тэмцээн бүжгийн тэмцээнээр үргэлжлэж байна. Энэ удаагийн дугаарт орсон игдүүтэй хөөрхөн дүүнэр маань их гоё бүжгэлдэг сэргэлэн заваа тамирчид байлаа. Ингээд шилдэг бүжигчээр шалгарсан сэргэлэн хөөрхөн дүүнэрээ танилцуулъя. Гончиг чампийн хонгор зул, чин зөрөгтийн ад жаргал, Жарденбекийн Мадина, алтан сүхийн дашт улам нар маань шилдэг бүжигчнээр шалгарсан бол шилдгийн шилдэг бүжигчин өргөмжлийг Эрдэнэ тулгын 8 дүү маань авлаа. Хамгийн гоё бүжгэлсэн хөөрхөн дүүнэртээ баяр хүргье. Хүндэт эцэгчүүдэд телевиз үзэгчдээ та бүхэн хүүгийнхээ охиныхоо хөгжилтэй хөөртэй дурсгалтай дуудлагатай энэхүү сайхан мөчийг манай маань цуудаа тамирчин нэвтрүүлэгтээ маань заавал мөхлүүлдэгээрээ манай нэвтрүүлгийн үе таалга үргэлж нээлттэй байгаа. 8 сараас дэш 11 сараас дэш маань цуудаа хөөрхөн дүүнэр өдөр болгон үе таалга нэгээд л урьж байна. За манай нэвтрүүлэгт оролцох маань цуудаа хөөрхөн дүүнэрийг манай нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон бүртгэж байгаа. Нар хүүхдийн хөтөлбөрийн хамт олон хорооллын Москва рестораны замын эсрэг талд байрладаг. Манай нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байгаа нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон маань 0-15 насны бүхий л хүүхдүүдэд аягүй хөгжүүлэх хэвлүүлдэг тоглоом, нисдэг онгоц, уйлдаг хүүхэлдээ ундаг дугуй уралдах машин гэдэг олон төрлийн тоглоомнуудаа 100 төрлөөр нь оруулж ирсэн байгаа. Зугаахан гарах тоглоомнуудаа эндээс ирж аваарай. Хөөрхөн ханхуу гүнжүүдээ өдөр болгон урьж байдаг. За ингээд мөн 0-15 насны бүхий л хүүхдүүдийн дотор болон гадуур хувцснуудаа Солонгос, Польш, Бээжин, Гуанчжуугаас оруулж ирж байгаа. Чанарын өндөр түвшин үнийн боломжийн салыг санал болгодог нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олноор ороод нэг гараараа сэтгэл ханамжийн баталгаа 100% байх болно. Хүүхдтэй хайртай хүн болгоны хүрчэж үйлчлүүлдэг дэлгүүр бол нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон байгаа. За ингээд цагаан сарын баяр зориулсан чанартай, чансаатай бэлэгнүүдээ Солонгос улсаас оруулж ирсэн байгаа. За эрэгтэй хүний маш гоё халуун дулаан, ороолтнууд, цасан цагаан, майкнууд, чанартай гоё тэлээнүүдээ шинээр оруулж ирсэн байна. За ингээд цагаан сарынхаа чанартай бараануудыг хаанаас авах вэ гэж ирж хайж авалгүйгээр энэ нар дэлгүүрийг зориод ирээрээ. За өгсөн хүндээ нүнжигтэй авсан хүнээ баярлуулах чанартай, чансаатай цагаан сарын бэлэг нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон оруулж ирээд худалдаалж байна. За ингээд хаягийг нь танилцуулах хорооллын Москва рестораны замын эсрэг талд нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон өдөр бүрийн 11 цагаас оройн 19 цаг хүртэл үе таалга нээж та бүхнийг урьж байна. Хүрэлцээрээрээ. Энэ удаагийн дугаарт оролцсон игдүүтэй хөөрхөн дунраас маань авхаалсан багаараа 1-р байранд орж байгаа. Сэргэлэн хөөрхөн охин Их Баатарын эгчэндээ алтан медалийн бэлэгтэй нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч Vimex компани 25 дугаар Сүг телевизийн ах эгч нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Алтан медалаар ингрээ мэдэж байгаа авхааштай самбаатай сэргэлэн охиндоо.
Хурд хүч авхаалсан багаараа 2 дугаар байранд орж мөнгөн медалаар ингрэм медалж байгаа. Мөн ч сэргэлэн хөөрхөн тамирчин алтан багны давт 2 дугаараа мөнгөн медалийн бэлэгтээ нэвтрүүлгийн ерөнхий энтгэгч Бимекс компани 25 дугаар сөгдлизийн агш нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Хүрэл медалаар ингрэм медалж байгаа хөөрхөн сэргэлэн тамирчин жигжид сүрэнгийн өсөх ирээдүйдээ хүрэл медалийн бэлэгтээ нэвтрүүлгийн ерөнхий энтгэгч Бимекс компани 25 дугаар сөгдлизийн агш нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Бяцхан хөөрхөн огтоос маань авиаслаг шилдэг бүжигчин авхаалсан багаараа 3 дугаар байранд орж хүрэл медалаар ингрэм медалсан хөөрхөн сэргэлэн тамирчин гонжиг жамби хонгор зулдуу маань хүрэл медалаар ингрэм медалж байна. Хүрэл медалаар ингрэм медалж байгаа хөөрхөн сэргэлэндүүдээ нэвтрүүлгийн ерөнхий энтгэгч Бимекс компани 25 дугаар сүх телевизийн агш наранд тусгай шагналаа гардуулж байна. Баяр хүргэе. Авхаалсан ба хурд хүчээрээ аргийн давдарч авхаалчтай хөөрхөн сэргэлэн джентльменээр өргөмжлөж байгаа их болдын мөнх жаргалдүүдээ аргийн давын тусгай шагналыг Бимекс компани агш нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Тэмцээн уралдаанд амжилттай оролцож хөөрдөм хөөрхөн юндэнгөөгөө сайхан залуугаар өргөмжлөгдсөн Дөвшин баярын дэлгөөндүүдээ бэлгийг гардуулъя. Баяр хүргэе. Цэнгэлдэх хүрээлэнгийн ногоон дэвжээг эзэн түмэн олноо урам ихээр оролдуулан мэрдэж баярлуулах ирээдүйн авраг бүх энэ удаагийн дугаарыг маань ганган хөөрхөн гард магна шугар хүүгийн лавг очирдүүдээ бэлгийг гадуулъя. Сайн бүх сайхан залуу болохтой. Гайхалтай хөөрхөн ганган мис гадаа дотоодоор аялж нэр алдран зөрөөдөх гобсгүй өргөмжлөлийг дайр зүрэнгийн номин эрдэнэ дуу маань гардаж байна. Баяр хүргэе. Энэ удаагийн дугаарыг маань игдүүтэй хөөрхөн эрхэмсэг мис ирээдүйн гобсгүй чин зэрэгтийн аз жаргал охиндоо бэлгийг гадуулъя. Шилдэг бүжигчин сэргэлэн хөөрхөндүүдээ баяр хүргэе. Энэ удаагийн дугаарыг маань дэндүү хөөрхөн дэгжин джентльмен дэлхийд нэр алдран зөрөөдөх сайхан залуугаар алтан багны төгс эрдэнэ дуу маань тадарчээ. Баяр хүргэе. Тэмцээн уралдаандаа амжилттай оролцож 7 дугаар байранд орж дэндүү хөөрхөн дэгжин мис дэлхийд нэр алдран зөрөөдөх гобсгүйгээр шалгарсан Ганбаатрын наран заяада бэлгийн гардуулж байна. Баяр хүргэе. Фруто няня бүтээгдэхүүн. Хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн хүү алаг нүдэн царайлаг джентльмен баясгын эрмүүндүүдээ бэлгийн гардуулъя. Баяр хүргэе. Фруто няня бүтээгдэхүүн. Хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн охин алаг нүдэн үзэсгэлэнт хүнч Ариун Баатрын номин эрдэндээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Бүжигчнэр шалгарсан сэргэлэн цаваа хөөрхөн охин үзэсгэлэн гоо авиаслаг мис Жардембигийн Мединадүүдээ шилдэг бүжигчний тусгай шагналыг Бимекс компани агш нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Элэг Мирадаг Монголжонгоо мис охиноор их төвшингийн учрал охин маань тадарч байна. Баяр хүргэе. Энэ удаагийн дугаарыг маань хөөрдөм хөөрхөн царайлаг мис охиноор Баасан пүрвийн их уян охин маань шалгарч байна. Царайлаг мис хөөрхөндүүдээ баяр хүргэе. Шилдэг бүжигчнэр шалгарч бандгар хөөрхөн Батон мис сайхан мөсгөө өргөмжлөөр өргөмжлөж байгаа алтан сүхийн дашдууланбудуудаа шилдэг бүжигчний тусгай шагналыг 25 дугаар сүх телевизийн агш нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Зэм мөвлөг сугалсан аздадтай хямартай охин хөөрдөм хөөрхөн царайлаг бяцхан мис сэргэлэнгийн үүргийн охинда Азийн мөвлөгний тусгай шагналыг Бимекс компани агш нар нь гардуулж байна. Адтай хямартай авхаалтай самбатай хөөрхөндүүдээ баяр хүргэе. Кэри хөөрхөн үзэсгэлэнт бяцхан ханхуу өргөмжлөлийг давааж уян санчир мөнхтүү маань гардаж байна. Бяцхан хөөрхөн ханхуудээ баяр хүргэе. Тэмцээн уралдаанд амжилттай оролцож хөөрдөм хөөрхөн царайлаг бяцхан ханхуугаар өргөмжлөж байгаа лавг сүрэнгийн эрмүүндүүдээ бэлгийг гардуулъя. Хөөрдөм хөөрхөн ханхуудээ баяр хүргэе. Энэ удаагийн дугаарыг маань игдүүтэй хөөрхөн эрхэмсэг джентльмен ирээдүйн сайхан залуу амар төвшингийн болтдүүдээ бэлгийг гардуулъя. Баяр хүргэе. Фруто няня бүтээгдэхүүн. Авхаачтай сэргэлэн хөөрдөм хөөрхөн джентльмен сайхан залуугаар зогцоохны үйлс төгөлдөр думаа шалгарч байна. Авхаачтай сэргэлэн хөөрхөндүүдээ баяр хүргэе. Бүжгийнхаа тэмцээнд хамгийн гоё бүжигдэж шилдэг бүжигчнэр шалгарсан сэргэлэн цаваа хөөрхөн охин авиаслаг хөөрхөн сэргэлэн мис Эрдэнэ тулгын номинжиндүүдээ шилдэг бүжигчний тусгай шагналыг Бимекс компани агш нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Азийн мөвлөг сугалсан адтай хямартай хүү инх болдын мөнх жаргалтай Азийн мөвлөгний тусгай шагналыг Бимекс компани агш нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Эрхэм үзэгчдээ манцуутай тамирчин нэвтрүүлгийн маань нэгэн шин дугаар өгөр өндөрлөж байна. Манай энэ удаагийн дугаард игдүүтэй хөөрхөн эрхэмсэг тамирчид маань их орны маань 4 зүг 8 зогсоос хүрэлцэн ирж оролцож амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд оролцож алдар хүндийнхээ анхны гарааг манай нэвтрүүлгээс эхэллээ. 10 хавар харсан сүм шөнгөрөхөд жаахан дүнэр маань сурагчд болсон байна. 21 гэдгт хонгор жаахан дүнэр маань оюутан болцгоосон байна. Нэг л мэдэхэд 30 намартай сулгаж нэр алдран цорой тусан залуус болцгоо нь эсгэрэн шогогдчихин өвлийг өнгөрөхөд их орондоо хийг бүтээсэн эрдэм намтай залуус байцгаана. Тэр цаг дүүнэр минь та нар нэвтрүүлгээ үзээ дискэлүгүй инээд алдаж хонгорхон мэцхэн насаан дэрсэж хөөхрөн инээж баясцгаах болно. Үлгийд багтдаг жаахан дүнэр маань там болсон ч өн хойчод манцуутай бяцхан тамирчид маань үргэлжилсээр байх болно. Ингээд дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчдээ баяртай.